сайхан хорвоо. Утастай мэндчилгээ Монголчууд онлайн радио нийслэл хотод манай 17 цаг альчлаа ирсэн байна. Тэгэхээр энэ цагт бид Улс аймгийн Хяргас суманд Суугаа, Хайртай ээж Нямхүүдээ Төрсөн Өдрийн Баярын Мэндийг хүргэе гэсэн үндэтгэлийг уламжлан. Бано? Бано? Аа, сайн байна уу? Нямхүү их чүү? Аа, сайн байна. За, таны сайхан өдрийн мэндийг хүргэе. Тарган давтай сайхан намарч байна уу та? Сайхан, сайхан уу? За, сайхан, сайхан. Аа, яг одоо би нийслэл Улаанбаатар хот утастай мэндчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос тантай шууд холбогдож байна. Бано? Тэгэхээр манай радиогоор дамжуулаад алс хол Увс аймгийн Хяргас суманд Суугаа, Хайртай ээж Нямхүүдээ хөрс талтан дэлхийд мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэж, амьдралын минь нар болон мандаж аз жаргал ерөөсөн бурхан болон ертөнцид ирсэн хамгаас хайртай ээжээ төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Төөрөг тавилан гитгэлээр бүхлэж гэгийн амьдралыг минь ерөөлөр гоёж яваа. Энэ амьдралын бурхан хайртай буянтай ээжээ таньдаа урт наслаж удаан жаргахыг ерөөлийг хүргэе. Дэлгэр Монголынхан үзэгсэлэнд хатдгийн үргэлжлэл болж энэ хорвоод ирсэн гэгэн өдрөө миний сайхан ээж жаргал дүрэн сайхан тэмдэглээрэ. Таньдаа маш их хайртай юм шүү гэд хайртай охин Алтанцэцэг хүү Мөнхсайхан Батсайхан хүү Бат Сүхбат болоод зэ Энхсүлд болон бусад үр хүүхдүүдийнхэн зүгээс ээждээ урт удаан наслахын ерөөлийг өргөж төрсөн өдрийн бэлэг болгон аядууны бэлэг илгээснийг уламжлахаар бид ийхүү тантай холбогдож байна. Бано? Бана. За, тэгээд миний ээж баяр хөөртэй аз жаргалтайгаар энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Танд хязгааргүй хайртай юм шүү гэд хонгор урсийнхэн зүгээс танд дараах уран бүтээлийг хүндэтгэн зориулсныг хүргэе. Та утсаа барьж угаад аядууга хүлээ аван сонсороо. За. За. Эч мин бодогдно хүүгэ ирэндгээд сүүгэ оргу үсэлэ чилтэл алсыг ширтэдэ алсуду сүүгэ эчимэ хайбин хайртэ Тэнд миний бидээ Садгэ тэндэр төвлөн зам харда Цэлүр хин эрхэнд Эч мин вотхтна
Сүү дэвсэж тоссон хоёр халуун алга. Сүүлдрээсээ хүртэл харамлаж өсгсөн нэчи. Бүдэрч унах тангавдгүй шалбалсан чулууг бүлээн байгаасан гихтээ сэтгэл нэмцгэлдэг. Сайхан ичи минь. Санчиг буралцсан ч хэлээ сэтгэл нь мөнхийн залуугаар. Дэндүү цайлхан ичи таньда дэлхийд ирсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Та минийр үүл инх байж, урт удаа наслаж, үргэлж бидэнтэйгээ хамт та байгаарай. Хорвоод ирсэн баярт өдрөө та минь сайхан тэмдэглээрэй гэд. Хамгаас хайртай ээж Нямхүүдээ гэрэлт хорвоод мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүндэтгэн хүргээд, хайртай охин Алтанцэцэг хүү Мөнхсайхан Батсайхан, хүү Сүхбат болон зээхүү Энхсүлд болон бусад үр хүүхдүүдийнхэн зүгээс, Овс аймгийн Хяргас суманд суугаа хайртай ээж Нямхүүдээ зориулсан ерөөсөн хайрын аялалыг бидэнхүү уламжлал хүргэлээ. Ингээд Нямхүү ихчтэйгээ эргэн холбогдъё байна уу? Тэнэ. За тэгэхээр үр хүүхдүүдийнхэн зүгээс төрсөн өдрийнхэн баярыг милгаач аяд ууны бэлгэлгээснийг бидэнхүү хүргэлээ. Хүүхдүүдтэй хандаад юу гэж хэлэх вэ та? Баярлалаа. За. За тэгээд үртэй хүний чаргалыг өдөр бүхэн амталж яваарай. Ирүүл инх байж урт удаа наслаарай та. За. Баяраа сайхан тэмдэглээрэй. За. За. Утастай мэндчилгээ Монголчууд онлайн радио гэхэр энэ цагт бид Овс аймгийн Хяргас суманд суугаа. Нямхүү ихчтэйгээ инхүү холбогдож орчлонд мэндэлсэн баярт өдрийн мэндчилгээг хайртай алаг үрсийнхэн зүгээс хүндэтгэн хүргэснийг бид инхүү уламжлан хүргэлээ. Ингээд хайртай буянтай чигээ өдөр бүхэн урмаар шагнаж итгэлээр гоёж энэ амьдралын сайн сайхан түүхийг хамтдаа мөртэйгээрээ та бүхэндээ мөн аз жаргалын дээдийг амжилт ололтын дээдийг чин сэтгэлээсээ хүсье.